Эзээ махтагдах бол туваа Учинтэн миний гухтуг сонсдоо Эзээ миний хүч ядал миний бам байн Зүрх минь түүнд итгэдэй Би тусыг энэ хүрцээ Эзээ махтагдах бол туваа Итэн махтагдах бол туган Учинтэн миний гухтуг сонсдоо Эзэн миний хүч ядал миний бам байн Эзэн миний хүч ядал миний бам байн Зүрх минь түүнд итгэдэй Би тусыг энэ хүрцээ Тимээс үрг сэтгэл мэнэ баярдан Өрин дуғаар тадахи Эцэн бол мэнэ хүчадан Тимээс үрг сэтгэл мэнэ баярдан Өрин дуғаар тадахи Эцэн бол мэнэ хүчадан Тимээс мэнэ хүчадан Эзээ махтагдах бол туваа Учинтэн миний гухтуг сонсдоо Та миний хүч чадал миний бам байн Эзээ миний хүч чадал миний бам байн Зүрх минь түүнд итгэдэй Би тусыг энэ хүрцээ Тимээс зүрг сэтгэл мэнэ баярдан Өрийн дуғаар тадархи Эзэн бол миний хүчадан Тимээс зүрг сэтгэл мэнэ баярдан Өрийн дуғаар тадархи Эзэн бол миний хүчадан Тимээс Зүрх сэтгэл мэнэ баярдан Өрийн дуғаар тадархи Эзэн бол миний хүчадан Эзэн бол миний хүчадан Амен Зүрхэд мэнэ баяр хөрийн амьдрал байна Амар тайвныг аман мэн Баяр хөөрий Махтаадыг дүрэгсэн Босхуд мэн Хамсдан баярж Унхад мэн Хамсдан гүрхэж Махтаад мэн Айрын сүнсэрэн Зүрхэн мэн бүджирдэн Үнэн хайр Намайг дуусныг нэгэд би Бицэн болохоор муцах замби Миний амдрал тэни дотор Тэд хайртай гэж Хэдэх дуртай сэтгэл мэн Махтах дуртай тэнтэй хам Алхах дуртай миний амдрал Бүгдэр эзэн дэлцгээ Зүрхэд мэн Баяр хөрийн амдрал мэн Амар тайны амар мэн Баяр хөрийн махтаадыг дүрэгсэн Босход мэн хамсдаа баярж Унхад мэн хамсдаа гүрхэж Махтаад мэн ариун сүнсээрээ Зүрхэн мэн мүжирдээ Үнэн хайр Намайг дуусыг нэгэд би Бицэн болохоор муцах замби Миний амдрал тэни дотор Тэд хайртай гэж Хэдэх дуртай сэтгэл мэн Махтах дуртай тэнтэй хам Алхах дуртай миний амдрал Үнэн хайр Намайг дуусыг нэгэд би Бицэн болохоор буцах замги Миний амдрал тэни дотор Тэд хайртай гэж
хийх дуртай сэтгэл минь, магтах дуртай тантай хам, алхах дуртай миний амьдрал. Бүгдээр эцэг хэлцгээ. Зүрхэн минь баяр хөөрийн амьдрал минь, амар тайвны амьд минь, баяр хөөрийн магтаалын дүрэгсэн. Босгоод мэн хамтдаа баярлж унахад мэн, хамтдаа өнөхөж магтаад мэн, ариун сүнсээрээ зүрхэн мэн бүж ирдээ. Магтах дуртай тантай хамт, алхах дуртай миний амьдрал. Иесус, тэнд баярлаа Эзэмээ, бидний дуудсан Айнаатер бидний дуус цоглуулсан байх. Бидний хайрлал Иесус. Өөрийнхөө бидний тань өөрчилж тань өөрчилж. Сүрж авахлантай их хаан яруу алдраа нүгүрсөө дэлхи байрлах түн хүрн байсах түн галт гэрлэр Түүний духоданас Гүнхар хүйдаржи Түүний духодан Бидний мүхэдзэ Гэр дээр хоч
шигца түүний духовенос түүний духовенос гонхар хуйнэжи түүний духовенос бидний Эхлээс төгсгөл эхлээс төгсгөл бүртээ эхлээс төгсгөл бүртээ ариун мөрөд хийсэн бүхийдээ болоод эцэхгүй ариун сүнс эцэхгүй ариун сүнс залбирцэн Есүс үцвэ Тамитний хавшид учат ава харигц эмэл зөхс дүрлэг хэдий нэрлэг үслэр бай зүгт танаалдрын өргөөс зүгт танаалдрын өргөөс
Халелуя. Их эзэн минь тандаа баярлалаа. Тийм ээ эзэн, та бол агуу хүч чадалтай эзэн юм. Эзэн минь та тэр сүрч авалтанд оршихуугаараа энэ газар дүүрэн байгаа тандаа баярлалаа. Эзэн таны дуу хоолой, таны тэр гэрэл ирэхэд бидний амьдралд байгаа гүн харанху, дагжин чичрэн сариндаг. Эзэн минь та биднийг өөрийн гэрлэр дүүргэдэгт баярлалаа эзэн минь. Улан мөр дүүргээч, улан мөр тэр гэрлээрээ биднийг дүүргэж, эзэн тэр мөнхийн гэрэл дотор амьдруулаач эзэн минь. Харанхуй нүүлсэд, харанхуй зүйлсэд найр тавихгүй байхад биднийг өдөрдөн ятхан синхрүүлэн хөтлж өгөөч эзэн минь. Хамтын туяа цуглааны 11 цагийн мөрөглийг өргөж байна. Та бидний ээлжит энкаунтрыг өрөөж өгөөмөр хайраараа хамт байсан тандаа баярлалаа. Бүх алдрыг өргөн тандаа талархаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За, итгэлийн тунхыг өдөрөө тунхаглая. За, судалтаа болсон ч ихтэй хамтдаа уншия. 3-ийн би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчээр бурхан эцэгт итгдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэндэлсэн. Понци Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас барж оршуулгадаад үхэгсцийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсчд бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганцхүү бидний их эзэн Есүс Христ би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гемийн уучлал, биеийн дахин амьдралт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. За, бүгдэр хамтдаа суугаад би эзний баяр хөөр магтан дууг эзэнд өргөцгөөе. За, бүгдэр хамтдаа эзний өмнө магтан дуулцгаая. Эзэнд бэлтгэсэн өргөлөөдөө баяртайгаар өргөе. Чанга дуугаар дуулъя. Би эзний баяр хөөр болохыг хүснэ. Миний зүрх сэтгэлийг шинжлэж, Жинса болгон намайг өөрчлөө. Эцний замаар хөтлөн дагуулаач, миний хүч ганц зүйл бол, би эзний баяр хөөр болохыг хүсч байна. Миний хүч болохыг хүсч байна. Даруугаар зүрхээ эзэн өргөнө. Миний бүхий зүйлийг өөртөө аваач. Намайг та цэвэрлэн угаагаач. Эзний гэрлийг надад гэрэлтүүлэж, миний хүч ганц зүйл бол, би эзний баяр хөөр болохыг хүсч байна. Миний хүч ганц зүйл бол, би эзний баяр хөөр дахиад нэг удаа ихтэсэн дуулъя. Би эзний баяр хөөр болохыг хүснэ. Миний зүрх сэтгэлийг шинжлэж, намса болгон намайг өөрчлөж, эзний замаар хөтлөн дагуулаач. Миний хүч ганц зүйл бол, би эзний баяр хөөр болохыг хүсч байна. Миний хүч
Эзэмэн танда үнэхээр бид талархаж байна. Эзэмэн та өөрийн оршиг тэр газарасаа хамтын та чуулган биднийг хараад баярлан инээж эзэн таны баяр хөөр бэлхам дүүрэн байгаасаа гэж бид хүсэж байна. Та биднийг өөрийн баяр хөөрийн сав, өөрийн багц зэвсэг болгоно бүтээж өгөөч. Улам бүр өөртөө хэрэглээч эзэмэн ээ. Яг энэ итгэлээр бид энэ өргөлийг танда өргөж байна. 11-ний өргөл, 9-ний өдөр өргөл, талархлын, илгээлтийн, хүүхдийн шуулганы мөн encounter-ийн онцгой өргөлийг өргөн барьж байна. Өөртөө таалан хүлээж аваач, та юрөөж өгөөч, таны алдрын төлөө зөв зөвстэй хэрэглэхэд удирдах өгөөч эзэн минь. Эзэн минь та бидний гарын үйлсийг 30-60 100 дахин нэмэгдүүлээч. Бид алив сайн үйлсийн төлөө юм бүхэнд илбэг дүүрэн байх ивэл өгөөч эзэн минь. Танд найдан талархан бүх алдрыг өргөж, энэ өргөлийг юрөөж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Өнөөдөр бидэнд өгдөг үг нь 2-р Тимот номны 4-ийн 7-оос 8-р Библил байна. За би эндээс уншаад өгье. Би сайн тэмцлэр тэмцсэн, замаа дуусгасан, итгэлээ сахисан. Урдмын зөв байдлын тэм надад зихэгдсэн байна. Зөвхт шүүгч эзэн намайг тэр өдөр зөвхөн намайгч биш, түүнийг үзэгдхийг хүсэгч бүгдийг бас түүгээр шагнах болно гэсэн сэтгээр эсний үгийг харъя. Ахмадын баяр зориулаад Ахмад Настан гэсэн сэтгээр эсний үгийг болцголно. За найрлын дууны багийг урьж байна. Алтантай ахлагч дараа нь төлөөлөн залбирал хийж өгөөрэй.
хамтдаа залбирцгаая. Эзэн, бидний эзэн, таны нэр бүх газар дэлхийд юутай, суу алдартай вэ? Та цог жохлонгаа тэнгэрсийн дээгүүр байрлуулсан билээ. Амен. Таныгаа махтээ. Өнөөдөр эзний өдөр бид таньдаа залбирлаа өргөж байна. Дэлхийн бүх үндэстэн танаар бүтээгдсэн бөгөөд таны төлөвлөсөн төлөвлөгөөний дотор бүх зүйлс багтдаг. Дэв дэлхийн дайн тулаан бибинээ ялан дийлэх гэсэн үзэл хүчрхийллээр бибинээ захирах гэсэн бодлуудыг бүгдийг нурааж өгөөч. Түүний дотроос Монгол улс, улсын төр засаг, эдийн засаг, эрүүл мэнд, цэрэг, цагдаа, хууль, ёс зүй, хөдөө аж ахуй, байрлал байгууламж гэх мэт бүх салбарт Бурхны өрөөл байж, удирдлагууд нь Бурханаас имэх болтугай. Хүн төрлөختн бидний гим нүглийг уучлан өршөөгөөч. Бид санаатай, санамсаргүй үлдсэн гэмээ таны өмнө улаан гимшин цэвэрлэгддэг хүмүүс болоход туслаарай. Сүм чуулган бүрийн итгэгч ахан дүс Бурхны бүрэн зэвсгээр зэвсэглэж, ялангуяа Бурхны үг болох сүнсний сэлмийг авсан байгаасай. Чуулган бүрийн пастор ахлагч удирдахч нэг бүрт сайн мэдээний нууцыг зоригтойгоор мэдүүлэхээр аман ангаахад үг өгдөх болтугай. Хамтын төвийн чуулганд дотоод эдгэрэл болох инкаунтыг хийж өгсний төлөө талархъя. Энэ инкаунтад орж Бурхантай уулзаж, Бурхныг таньж мэдэн түүнтэй хамт алхах шийдвэр гаргасан хүн бүрийн төлөөч бас талархаж байна. Хамтын төвийн чуулганыг өсөн нэмэгдэх, үржин онцрох боломж нээж, дэлхийн давс сөөвөл хамтын төвийн чуулганыг тарьж өгсөнд талархаж байна. Хончлол сургалтаар дамжуулан нутгийн олон олон пастор ахлагч удирдахч нарыг босгон байгуулж байгаагийн төлөө талархъя. Тэдгээр газарт үйлчилж буй Батмандах ахлагч, Эрдэн Чимэг ахлагч, Чом пастор, Самуним, Дэлгэрмэн ахлагч, Банзарагч ахлагч нарт Бурхны гал халуун үгс хүч чадал дүүрэн өгдөөсэй. Хамтын төвийн чуулган хүсэл мөрөөдөл алсын хараа биелүүлэхээр төлөвлөсөн хөтөлбөрүүд болох инкаунт, шинэ ахаа, Еду, Барнаб, Харин Копи, ОББС уншлаг, Бириш Импект гэх мэт болон дотоод үйлчлэл болох үгийн үйлчлэл, магтаал, хүүхэд, өсвөр, дунд үе, залуучуудын үйлчлэл, ухтах үйлчлэл, хоолны үйлчлэл, санхүү үйлчлэл бүртээ Бурхан минь хамт байж хамгийн сайнаар гүйцэлдүүлж өгөх болтугай. Одоо Бурхны ам өгдөг үг бол тунхаглагдахад ариун сүнс Бурхан минь сонсогч хүм нэг бүрийн зүр сэтгэлийг нээж, сүнсний бодлуудыг цэвэрлэж, үгийн үр суугдахад туслаарай. Үг дамжуулах Инх чаргал пастортай хамт байж ариун сүнс тослогоо түүгээр дамжуулан бидэнд л урсгаж өгөх болтугай. Өнөөдөр мөргөл хүндэтгэлийн цагийг бүхлээр нь Эзэн Бурхан таны хүчит мутарт даатгаж их эзэн Есүс Христийн нэрээр залбирч байна. Амен. Баярлаа. Эзэн даалдрыг өргөё. Амен. За бүх ахмадуудаа Ахмадын баярын мэндийг хүргэж байна. Бүгдээ хажуулын өмнөстэй Ахмад настангуудаа хэлье. Баярын мэнд хүргье. Бурхан ивэх болтугай гэд хэлэхгүй юу? Амен. За, Исаи номны 46-гийн 4-дэр нэг ийм ишлэл байдаг. Би та нарыг өндөр настай болсон ч би байсаар л байна. Үс бүрэл болсон ч би авч явах болно. Би хийсэн, би тээсэн, би түшиж тэмээ аваад бас тэгээд аварнаа гэж хэлсэн байгаа мэм. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр бид өндөр настай өсөн буурал болсон ч Бурхны хувьд бид үргэлж хүүхэд хэвээрээ байт юм аа. Өөрөлдөх юм бол Бурхан бидний хинээс ч илүү хамгийн өндөр настан юм аа гэсэн үг. Амен. Амен. Тийм учраас би хөгшин боллоо, настаа боллоо гэж хойшин суух, эсвэл ихэрхэх, эсвэл тэмээ одоо залхуурах ийм эрх бидэнд байхгүй юм. Ягаад гэвэл бид Бурхны өмнө хүүхэд хэвээрээ байгаа учраас тэр юм аа. Амен. За бас ээлжид инкаунтрын дээр Бурхан гайхалтай ивэл нэгүслийг өгсөнд талархаж байна. Үнэхээр анханасаа өрийн зэлбэрлийн цагаас эхлээл маш нээлттэй, эсний өрөөлтэй, тослоготой ийм инкаунтер байсан. Инкаунтерт орсон хүн бүр Бурхан харамгүй ивэл харамгүй нэгүслийг өгч, тийм ээ бүх харанхуу одоо байдлуудыг зайлуулсан юм аа. Эцэнд үнэхээр талархаж байна. За, тийм учраас бид нар өнөөдрийн үгээр дамжуулан
Ахмадын баяртай холбогдуулна. Библиэлд өндөр насны талаар юу гэж хэлсэн байдığım бэ гэдэг энэ хэсгүүдийг сэрүүлэн авч үзхийг хүсэж байгаамаа. Сургаал төгс номны 20 дугаар бүлэгдэр ингэж хэлсэн байдаг. Хүний сүнс нь эзний дэнлүү бол буурал толгойн өтгсийн гоёл юм а гэсэн байгаа. За энэ буурал толгой бол өтгсийн гоёл гэж хэлж байгаа үгийн цаад утга нь буурал толгой бол хүндэтгэл, ухаарал, хүлээн зөвшөөрлийн бэлэг тэмдэг юм а гэсэн утгатай юм а. Өөрөөр хэлэх юм бол таны толгой өсөн буурал болж байгаа гэдэг нь та бусдад хүлээн зөвшөөрөгдөж байгаа. Бусад хүн таны хүндлэх ёстой. Та амьдралаас ухаарал олсон хүн гэдгийг чинь харуулж байгаа тэмдэг юм а. Тийм учраас бидний үс толгой буурал болох үед бид нэр яг ийм хүн болно төлөвшөх ёстой юм а. Үстэй толгой буурал болсон хэрнээ ямар ч төлөвшлөхгүй яваа тавил хэцүү юм болно гэсэн үг шүү гэдгийг сургаал төгс ном хилж байгаа юм а. За мөн түншлэн сургаал төгс номны 16 дугаар бүлэг дээр буурал толгой алдрын титэн ба үүнийг зөв байдлын зам дээрээс л олдг юм а гэж хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол үсвэн буурал болсон хүний хамгийн анхаарах ёстой зүйл бол итгэлийн замаар бурхны зөв байдлын замаар алхах юм шүү. Ингэж алхаж байгаа итгэлийн буурал хүний дээр бурхан өөрийн алдрыг буулгаж байт юм а гэж хэлсэн байгаа. Амен. Хамтын төвөө зүглаанд явж байгаа өндөр насны Ахмад насны хүмүүр тийм ээ үнэхээр одоо бурхны алдрыг бидэнд харуулах ийм алдрын титэн болсон хүмүүс байгаасаа гэж эзний нэрээр ёрөөж байна. Амен. За мөн сургаалт төс номны 17 дугаар бүлэг дээр хэлэхдээ ач 30 нь өтгсийн титэм юм а гэж хэлсэн байгаа. Өөрөлдөх юм бол итгэлээр алхаж байгаа хүмүүсийн үр хөвгтүүд итгэлийн дагуу бурхны үгээр одоо хүмүүжж өсөж боожддаг. Ялангуяа эмээ өвөгийн хувьд бол ачцэнар, ач хүчнэр маш чухал байдаг. Тэднийг эмээ өвөөнд дагуулна эзний үгээр итгэлийн замаар одоо өсгөж хүмүүжүүлэлт эцстээ тэд түүний ойл болตก. Тэгж өссөн, тэгж төлөвсөн хүүхдүүд нь эмээ өвөгийн одоо тий өтгс буурлуудын маань хувьд гоёл нь, жинхэнэ тэтмэн, жинхэнэ алдар нь болตก юм шүү гэдгийг хэлмээр байна. Амен. Тийм учраас би эмээ өвөө болсон гэж хойшин суух биш. Харин надад хийх маш чухал ажил байгаа нь юу вэ? Би ач хүчаа эзний замаар дагуулах юм аа. Хүүхэд харж байгаа бол харж байгаа хүүхдээ би бурхны үгээр хүмүүжүүлэх юм аа, тийм ээ? Эцэст нь тэр бол миний жинхэнэ гоё юм шүү гэдгийг санаасаа гэж энэ зургаал төгснөө биднэрт хэлж байгаа юм аа. Амен. За тийм учраас Ахмад настан болно гэдг нь бурхны хувьд маш чухал цаг юм. Бид нар өөрийгөө хөгшин боллоо, настаа боллоо гэд голдог, хоошин суудаг. Гэтэл бурхны хувьд бол ерөөсөө тийм биш. Бурхан биднийг хөгшин настай боллоо гэд голдоггүй, харин ч бид хамгийн чухал амьдралынхаа үе дээрээ байгаа юм а гэдгийг санах хэрэгтэй юм а. Өөрөлдөх юм бол бурхан тийм ээ үл тоож үл хайдаг биш, харин ч илүү үн цэнэ өгч илүү их хийх чадалтай нэгэн, илүү ухаан суулсан нэгэн гэж харж идэг юм шүү гэдгийг өнөөдөр Ахмадын баяраар дамжуулан Ахмадуудаа хэлхийг хүсэж байна. Амен. Хэдийгээр энд байгаа Ахмад гүн биш залуу хүмүүс байсан ч хизээнийг өдөр та Ахмад гүн болох болно. Тийм учраас одооноос яг л тийм Ахмад настан болохын төлөө бэлдэж өөрийгөө зөв авч явж тийм ээ өсөн бурал болох тэр насаа сэтгэл догтлон хүлээдэг байгаасаа гэж эзний нэрээр ёрөөж байна. Амен. За тэгвэл бүгдээрээ Библиэл дээрээс Ахмад настай хүмүүсийг бурхан хэрхэн хэлжсэн юм бэ? Тэд ямар зүйлийг хийжсэн юм бэ гэдэг талаар хитэн хэсгийг сэрүүлж авч үзье. За хамгийн ихний хэсэг бол Лук номны 1:18 байгаа. Лук 1:18 дээр тахилч Захариагийн хэлсүүг гарч байгаа. За бурхны тэнгэр илч Захариа дээр ирээд түүний эхнэр Элизабет тэр хоёр хүүхэдтэй болно гэж хэлсэн. Энэ үгийг сонсоо Захариа ингэж хэлсэн байгаа. Би үүнийг юугаар мэдэх вэ? Би хөгшин хүн. Эхнэр маань ч өтлсөн гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ ишлэл Захариаг эзний тахилч байсан боловч хөгшин настай, өндөр настан байсан гэдгийг одоо бидэнд илчилж өгч байгаа маа. Бас үүний адил нэгэн жишээ бол итгэлийн өвөг дээдс гэдэг Сара ба Авраам хоёр юм. Тэр хоёр нэг нь 100 та, нэг нь 90 настай байсан ч бурхан тэдэнд үр хөвгүүдийг үр жимсийг өгсөн юм аа. Бид эндээс юу харж байгаа юм бэ? Бид өндөр настай болсон ч бид нараас үр жимс ургадаг юм аа гэдгийг харж байгаа. Өөрөлдөх юм бол бид насан өндөр буурал толготой байсан ч
бид ариун сүнсний үржимсийг ургуулж чадна. Бид өөрчлөгдөж чадна. Бидний зан чанар өөрчлөгддөг юм аа. Бурхан бидраас ариун сүнсний үржимсийг гаргаж, тэр үржимсээр дамжуулан бидний өөр хөөгтүүдийг өөр бусад хүмүүсийг тэжээнт тэтгэн тэнхрүүлэхийг хүсчээд юм аа гэдгийг харах боломжтой юм аа. Амен. Хөгшин хүн өөрчлөгдөхөд хэцүү. Амьдралын үзэл бодол байгаа. Тогтцсон үзэл санаа өөрчлөгдөхөд хэцүү байдаг гэж ярьдагч Бурхны хувьд бол тийм биш юм аа. Захария хүртэл өөрийг би хөгшин хүн боломжгүй гэж хэлсэн. Сара хүртэл тийм ээ тэнгэр илч ирээд хэлэхэд майхныхаа гадаа зогсоод инээж хэлсэн. Энд боломжтой гэж юу над чиг хөгшин хүн боломжтой яг гэж. Гэтэл бурхан дэндүү хэцүү юм байгаа яг гэж хэлээд тэдэнд үр жимсийг өгсөн байна. Магадгүй та өнөөдөр би хөгшин настай болсон. Би өөрчлөгдөхгүй. Айдаа би ч өөрчлөгдөхгүй байхаа гэж бодож байгаа бол энэ нь сатаны бодол юм шүү. Харин ч би өөрчлөгдөх боломжтой. Харин ч надаар дамжуулан бурхан ажил хийхийг хүсэж байгаа. Ариун сүнсний үр жимсийг ургуулах боломжтой юм шүү гэдгийг санаасаа гэж хүсэж байна. Өөрөлдөх юм бол ахмад настан байлаа гэд бурхны өмнө залуучуудаас дутгааргүй яг адилхан харин ч бүр илүү үүрэг хариуцлага хүлээж яадаг юм шүү гэдгийг санаасаа гэж хүсэж байна. Амен. Амен. Бүгд нар хажуу талтай байгаа ахмад настан хүнд хэлий. Танаас ариун сүнсний үр жимс ургаж байгааг харахтаа баяртай байна. Амен. Амен. За хоёрдугаарт нь өнөөдрийн бидрийн уншсан библиэлдэр Паул элч үгээ хэлсэн байгаа. Яг энэ өнөөдөр 2 дугаар Тимот номны энэ үед Паул маань нилээн настай болцсон. Ягаад гэвэл энэ хамгийн сүүлийн цагтлан байгаа. Тэрээр Ромын шоронд 2 удаагаа хоригдоод маш хүнд хэцүү хатуу дэглэмтэй шоронд байхдаа энэхүү одоо цагтлыг өөрийн итгэлийнхүү Тимотод бичсэн байгаа. Үүний дараа удалгүй тэрээр одоо цаацлуулж насварсан ийм одоо түүхтэй. За тэгээ Паул юу гэж хэлсэн бэ гэхээр хэдийгээр би өндөр настай болоод миний амьдралын зам дуусах гэж байгаа ч гэсэн би энэ шорон дотроос итгэлийн сайн тэмцлэр тэмцэж байна гэж хэлж байгаа. Тийм учраас Паул өнөөдөр бидэнд ялангуяа манай ахмад настангуудад хандаж тийм ээ бүх зүйл ойрхон байгаа учраас төвчээрээ итгэлийн сайн тэмцлэр тэмцээрэй гэж хэлж байгаа маа. Бидний хинэн ч Паул шиг шоронд ороогүй байх. Бид нар эрхчлөөтэй Монгол орондоо аз жаргалтай ахмадуд маань ахмадын баяраа тэмдэглээд үр хүүхдүүдээсээ баярын мессеж бэлэг аваад ингээд бид нар бүгдээрээ эрхчлөөтэй байна. Тийм учраас бидэнд Паулаас илүү үүрэг байгаа. Бид илч Паулаас илүүгээр итгэлийн сайн тэмцлэр тэмцэх үүрэгтэй. Мэдээж бид бүгд одоо те явна. Цаг нь болохоор дуудагдана. Бид төрхтэй дараалтаа төрдөг, явхдаа дараалалгүй явдаг. Тийм ч учраас үр хөвгтүүд нь эцэг эхээсээ төрүүлээд бурхан руу явах тохиолдол олон байдаг юм аа. Гэхдээ аль ч утгаар ботсон өндөр настан бол илүү явхад ойрхон байгаа гэсэн үг. Тийм учраас миний явх зам дуусч байна. Миний явх цаг ойртсон байна гэж бодох тусмаа итгэлийн сайн тэмцлэр илүү их тэмцэх ёстой юм аа. Амен. Амен үү? Манай ахмадууд амен үү? Амен. За итгэлийн сайн тэмцлэр тэмснэ гэдэг нь яг юу гэсэн үг юм бэ гэвэл Илч Паул өнөөдрийн 2 дугаар Тимот номоор дамжуулан бидэнд гурван зүйлээр илэрхийлж өгч байгаа маа. Хамгийн нэгдүгээр нь итгэлийн сайн тэмцэл гэдэг нь итгэлээ бат сахина гэсэн үг юм. Итгэлээ бат сахина. Өөрөлдөх юм бол бид өндөр настай насан өндөр болох тусам улам бүр итгэлээрээ Бурхны өмнө зогсож илүү их үр жимстэй, илүү их бурханлаг дүр төрхтэй, илүү халуун нэтгэлтэй байх ёстой гэсэн үг юм. Амен. Би ойлгохгүй байна, би мэдхгүй байна. Аа би итгэж байгаа. Өө итгэхээ болоо гэж унж тусах биш. Харин бид өндөр настай байх тусам илүү итгэлтэй, дандаа өдөр бүр итгэлээр байхын төлөө тэмцэх ёстой. Энд тэмцэл ордог. Зөвхөн ахмад насны төдийгөө бүх хүний хувьд тийм боловч ялангуяа ахмад насны хувьд илүү чухал юм аа. За, сайн тэмцлэр тэмснэ гэдэг нь хоёрдугаарт нь замаа дуусгах гэсэн үг юм. Өөрөлдөх юм бол бид бүгд хамтдаа яг одоо итгэлийн зам дээр зогсож байгаа. Бид бүгд христийн зам дээр зогсож байгаа маа. Харин бид энэ замаа хазаахгүй энэ замаараа л явсаар байгаад
байгаамаа. Амен. Тийм учраас бид нар бушуухан ирсний өмнө одоо тий зөв тэтгэлийн тэтгэмэг би заавал зүүнэ. Яадаг ч гэсэн танад өгөөрэ гэсэн сэтгэлтэй тэмцэх ёстой. Амен. Ламаха амен. Амен. Унж хэвтэх цаг байхгүй. Амен. Амен оо. Өлтөөхан хэлээрэй. Амен. Амен. За тийм учраас бид нар тэмцэх ёстой юм аа. Тэмцэл юм. Тэмцэхгүй бол бид нар баян унана. Тэмцэхгүй бол настай хөшин болж байгаа хэрэг үе ядарн зүдэрн гуниг зовлон төрн амьдрал утхгүй санагдан тэр болгонд л унсаар байтал хугацаа дусчин. Тийм учраас тэмцэх хэрэгтэй. Амен. За хамгийн сүүлд нь Лук номны 2-р бүлгийн 38-аас 39-р эшлэгийг харах юм бол 84 настай Анна гэдэг иш үзүүлэгчийн талаар бичсэн байдаг. За энэ хүн бол 84 настай ийм одоо өндөр настай эмэгтэй байгаа. Түүний нөхөр нь тийм ээ түүнтэй гэрлээд 7 сахын хүү төрүүлээд нас орчихсан. Тэгээд тэрээр үлдсэн бүх амьдралаа ганцаараа өнгөрүүлсэн. Ганц биеэрээ амьдрсан байгаа. Өөрөлдөх юм бол тэр ганц биеэрээ эзний сүмд үйлчлэж, эзний ажлыг хийж Библийн ярьж байгаа жинхэнэ бэлвсний амьдралаар амьдрсан. Өөрөлдөх юм бол жинхэнэ бэлвсэн гэж хинбэ гэвэл Есүс Христийг өөрийн нөхөр болгосон нэг нэг хэлж байгаа байхгүй юу? Есүсийг өөрийн нөхрөө болгон чуулганд үйлчлэн жинхэнэ бэлвсний амьдралаар тэр амьдрчсэн бөгөөд хэдэн 84 настай байсан ч бицхан Есүсийг баптизм хүртээд эргэтэнд өртгөхөр эргэтэн дээр өгтөж авна. Бурхныг алдаршуулна, магтаж байсан байгаамаа. Амен. Амен. За, бас Библиэл дээрээс арах юм бол Бурхан 100 настай Авраам, 90 настай Саарагаар дамжуулна, ажилж, тийм ээ? Өөрийнхөө одоо тийм тэднэрт хүү Исаака эзэн дөргөөрэ гихэлсэн, тэд итгэлээрээ өргөсөн, Бурхан тэдний итгэлээр дамжуулна, ёроолоо болгосон. Бас бидний мэдж байгаачлан 80 настай өндөр настай болсон Мойсегаар дамжуулсан Бурхан Израиль ард түмнийг Египтийн болчлоос чөлөөлсөн байна. Амен. 80 настай хөвшин таяг тулдаг өвөө бидрийн бодлоор тийм ээ. Гэтэл Бурхны хувьд тэр бол жинхэнэ удирдахч байсан. Яагаад гэвэл тэр өндөр нас нь түүнд амьдралын мэрэгүү ухааныг өгсөн. Амьдралаас ялах чадрыг өгсөн байсан. Амен. Бид өндөр настай байна гэдэг нэг талаар ухаан суудсан байна гэсэн үг. Бид нар ухаан суулсан байгаа нь Бурханд олцолдог байхгүй. Бурхан тэр ухаадсан байгаа өндөр настай бидраар дамжуулна. Бидрийг удирдахч болгомоор байгаа. Уртлын игнэнд зогсоомор байгаа. Бидраар дамжуулан илүү хүчтэй ажлуудыг хиймээр байгаамаа. Амен. Тийм учраас бид өндөр настай байна гэдэг нь би удирдахч байна гэсэн үг юм шүү. Амен үү? Амен. Хамтын төлөө цуглааны өндөр настангууд бол биднэрийн үлгэр дуурайлал юм аа. Биднэрийн удирдахч нар юм аа. Тэд итгэлээрээ хэрхэн алхаж байгаа, тэд хэрхэн залбирч байгаа, тэд хэрхэн сэрэж байгаа, тэд хэрхэн сайн мэдээ ярьж байгаа, тэд хэрхэн үйлчилж байгаа биднэрийг урамшуулдаг, бидрийг хөдөлгөдөг, бидрийг босгодог юм. Амен. Амен үү? Тийм учраас ахмадуудаа урамшуулмаар байна. Өндөр настай болсон гэж битгий одоо хойшин суугаараа. Харин ч энэ нь илүү том хариуцлага өгч байна. Би чинь удирдахч хүн. Би энэ чуулганд ч гэсэн яг Авраам шиг, яг Мойсе шиг, яг Анна шиг тэргүй гинэ зогсох хэвээр. Би амьдрал үтсэн, ухаан суулсан гэдэг маань Бурхны өмнө миний өргөх одоо тий өргөл юм аа. Би тэр ухаан, тэр амьдралын туршлагаараа итгэлээр илүү алхаж, илүү олон залуу үеийг үр удмаа дагуулах хэрэгтэй юм шүү гэдгийг ухамсарлаасаа гэж хүсэж байна. Амен. Амен уу? Чангаар амен. Амен. Ахмад дастан биш хүмүүс ч гэсэн амен гэж хэлнэ шүү дээ. Ягаад бол бид нар угаасаа ахмад дастан болно, тийм ээ? Амен. Бид нар ахмад дастан болохгүй юм шиг над хамаагүй гэж суухгүй. Надад бас хэлж байгаа байхгүй юу? Бид нар бас тийм болно. Амен. Тийм учраас би тийм ахмад дастангууд болохын төлөө одооноос залбирах хэрэгтэй юм шүү. Амен. За хамгийн сүүлд нь бид нар тийм ээ сайн төгсгөлийг хийх хэрэгтэй. Амьдралын эхлэл ямар байх нь яг мэдээ чухал боловч үнэндээ тийм чухал биш. Бид амьдрал ямар орчин нөхцөлд өссөн байж болно. Гэтэ бид хэн болж амьдраад хамгийн сүүлд нь би хинээр дуусч байгаа вэ гэдг нь хамгийн чухал юм аа. Тийм учраас бид эцсийн төгсгөлийн одоо амьдралаа яаж эзэнт өргөх вэ гэдг нь маш чухал. Амен. Онлайнаар миний одоо дагаж сонсдог нэг одоо пастор байдаг. Би танарт өмнө нь ярьжсэн. Тэр пастор маань хорт тавдар туссан. Уушигний хорт тавдар дараа нь миний мэтгэн нойр булчирхаан чөлөө мэтгэ юуны чөлөө ингээ хавдар нилээ хэдэн хавдар туссан. Тэгээ тэр хүн хавдар тусаад хавдрын хагалгаанд лазер эмчилгээ, туяа эмчилгээнд ингээ явах одоо тийм маш хүнд хэцүү өдрүүд байсан боловч
бурхны өмнө сайн төгсгөл хийхийг хүссэн. Тэгээд тэр хүний эхлүүлсэн ажил юу вэ гэхээр тийм ээ? Нэр нь мартчихлаа. Өглөөний үүрийн залбирал буюу өдөр болгон хавдар өвчтэй хүмүүс зориулсан Библийн одоо лайв одоо подкаст хийдэг, номлол хийдэг байхгүй. Тэгээ үүнхээр тэр хүн өмнө нь пастор байхдаа хийжсэнээс шал өөр үгийг тэндэр зааж исэн. Тэр хүнийг юм зовлон өвчин бас маш даруусдаг өөр болох юм байна гэдгийг би харьцуул сонсоод ойлгосон байхгүй юу. Тэгээ тэр хүн одоо баг ирвэл. Би анх тэр номлыг сонсохдоо яа нэ энэ хүн утахгүй өгөх нэ гэж бодож исэн. Малгай өмссөн халдсан толготой бүр туранхаа хорч исэн арайчу яриал ханиалгал айгүй хэцээсэн байхгүй юу. Одоо бүр махлаа таргалаад үсн нургаад нөгөө төчн дуушуу хэвэн болоод тэгээ бурхан тэр одоо ажлынхын төлөө тэр хүмүүсийг одоо тий хавдар өвчтэй хүмүүс итгэл найдвар урам зориг өгч байгаа амьдралын төгсгөлөө сайн хийхэд нь уриалж байгаа үйлчлэлсэн болоо түүнийг итгэж байгаа босгож байгаа тийм ээ ийм одоо зүйлийг тэр хүний амьдралаас би харж байгаа тэр хүний дандаа ярьдаг зүйл бол сайн төгсгөл юм аа бид амьдралаа сайнэр тусахъя өвдлөө гээд итгэлээ хайха болио бурхан намайг өрөөхгүй байна гэж хуйсхнаж явха болио Харин бид бурхан надад юу ч өгсөн бай. Итгэлээрээ зогссоор байгаад шууд эзэн лөө, тийм ээ? Шууд алгасэл хийя. Өхлийн Йордан алгасан бид нар шууд мөнх амь руу орцгоё гэж ингэж уриалдаг. Амен. Хамтын төв цуглааны Ахмад дастангууд төдийгүй мөн бид нар бүгдээрээ тийм сайн төгсгөлийг хийдэг хүмүүс байгаасаа гэж эзний нэрээр ёрэж байна. Амен. Хамтын төв цуглааны Ахмад дастангууд бол цуглааны хамгийн чухал хүмүүс юм аа. Та нар минь хамгийн чухал байр суурин дээр байгаа юм аа. Та нар байгаа болохоор тавтхын залбирал хүнтэй байна аа. Бөглөрлөөс л хүн ирж өгөхгүй, харин тэтгүртэй гарсан Ахмад дастангууд маань цаг цаа байгаа учраас бүгд ирээд суудаг. Тийм учраас пастор би урамтай байдаг юм аа. Та нар байгаа учраас өглөөний залбирал маань хүнтэй байна аа. Өглөөний залбиралд Ахмад дастангууд нойр хөрөхгүй бүгд ээ орж ирж байгаа. Тийм учраас лайвер 10 хэдэн хүн байгаа учраас урам зоригтой байгаа маа. Та нар байгаа учраас зуучлан залбирал маань хүнтэй. 3 дахь өдрийн өдөр болдог залбирал ажилтай хүн хин ирэх үү? Хэнийг ажлаа тараад таслаад ир гэж би хэлэхүүлээ тийм ээ. Гэтэл та нар маань хурч ирээд сууж байгаа учраас манай цуглаанд зуучлан залбирлын гал бадамлан асж байгаа юм шүү. Амен. Та нар маань байгаа учраас аливаа үйлчлэлд санаа зовх зүйл алга байна. Хин ихч рүү, хин ахруу утасцсан ч завтаа гэдгийг би мэдж байгаа болохоор ямар нэгэн байдлаар зав гаргаад хурч ирээд тэр үйлчлэлээр зогсож өгдөг. Тийм учраас үргэлж түшигтэй байдаг, үргэлж найдвартай байдаг. За тэр ихч үгүй бол тэр их зөвшөөрнө. Тэр ах үгүй бол тэр ах зөвшөөрнө. Ийм нөөц үргэлж надад байдаг учраас та нар манай цуглааны хамгийн чухал хүмүүс. Бурхан та нараар дамжуулан энэ чуулганд маш олон бүтээн байгуулалтыг, маш олон сүнслэг босгон байгуулалтуудыг хийж байгаа шүү гэдгийг битгий мартаасаа гэж уриалмаар байна. Урамшуулмаар байна. Амен. Бүгдээрээ ахмадуудаа баяр хүргье. Та нартаа маш их баярлалаа. Амен. За тийм учраас үнэхээр тийм ээ өндөр настай хөгшин хүн боллоо гэж бүү сэтгэлээр унаараа бүү шантраараа өвчтөе зовлонтой байна гэж бүү сэтгэлээр унаараа харин ч эзний өмнө сайн төгсгөл хийх болно сайн тэмцлэр тэмцэнэ замаа дуусгана итгэлээ сахина заавал би тэр зүвт өдийн тэтмийг зүүх болно гэсэн хатуу шийдвэртэй байгаасаа гэж уриал Амен. Тэгээ Библиэлд харуул бурхан үр жимсийг настай хүнээс зургуулсан байна. Хэдийн настай байсан ч өдөрдөгчийн байр суурин дээр чуулганыг дагуулсан байна гэдгийг хараасаа гэж урамшуулмаар байна. Амен. За бүгдэр хамтдаа ахмадуудыгаа босгоод хамтдаа ерөөж багтан дуулчихъя. Тэгээ тэдрийн төлөө бас залбирч хийх хүсэж байна. За өндөр настангууд маань суудлаасаа босно уу? За залуучууд нь суугаад өндөр настангууд нь болсон. Өндөр настан гэж хэний хэлэх юм бэ пастор аа гэл надаас асуусан. Тэтгэврийн наснаас дээш хүмүүсийг хэлнэ гэж хэлсэн байгаа шүү. За тийм байгаа. За манай Магдалийнхан байна уу? Өдөр хамтдаа гараа сунгаад та бол хайрыг авахын төлөө төрсэн хүн юм аа гэж хамтдаа бүгдээрээ өрөөгөөд магтацгаая. За Магдалийн багийнхан маань хаашиг үгээ явчих. За бүгдээрээ юугд дуулчих. Хөгжимгүй л дуулчих тийм ээ. За Та бол хариг авахын төлөө төрсөн хүн билээ. Та өөрийн амьдралдаа тэр хариг авсан байна уу? Та бол хариг авахын төлөө төрсөн хүн билээ. Та өөрийн амьдралдаа
тэр хайрыг авсан байна уу? Үнэр цагаас эхэлсэн ихэсний минь агу хайр бидний уулзалтаар дамжуулан үржирсэн гаргаад энэ хорвоо дэлхийдээр таны амьдарч байгаатан бид бүхэн үнэхээрийн баяр хөөргийг авчирлаг. Та бол тэр хайрыг авахын төлөө төрсөн хүн билээ. Гайхамшигт тэр хайрыг та авч байна уу? Та бол тэр хайрыг авахын төлөө төрсөн хүн билээ. Гайхамшигт тэр хайрыг та авч байна уу? Амен. За, бүгд хамтдаа эзний өмнө залбирлын цагийг гаргая. Өнөөдөр үгийг бодоод бас ахмадуудаа ерөөгөө залбирая. Эзэн минь баярлалаа. Тэр ийм гайхалтай ээж аав шиг минь ахмад наст нь хүмүүсийг бидний дунд байлгаж яваад маш их талархаж байна. Би ч гэсэн нэгэн цагт ахмад астан болноо. Би одооноос бэлдэж үнэхээр гайхалтай өдөрдөгч үлгэр дуурайлтаа ахмад астан болоход надад туслаараа. Би тийм хүн болмоор байна. Хамтдаа тийхүү залбирцгаая. Эзний өмнө чанга дуугаар залбирая. Аллилуйя, их эзэн минь таньда баярлалаа. Буурал толгой өтгсөн гоёл гэж хэлсэн их эзэн минь ээ. Манай өнөөдөр хамтын төвөө цуглаанд байгаа бүхий л ахмад насан ах эгч нарыг минь та өрөөж өгөөрэй. Эзэн минь та тэднийг үнэхээр насан буурал болсон байсан ч чуулганд явуулж, авралын замаар дагуулж, өдөртөгчийн байр суурин дээр суулгаж, үр чимс дүүрэн ургулах ивэлөгч өнөөдөр сайн тэмцлэр тэмцээрэй хэмээн дахин зоригжуулан ятгахж байгаа таньда баярлалаа эзэн минь. Ахмадын баярын энэ өдөр эзэн бурхан дотор нэг шат тагсан, нэг дахин ухаарсан тийм баяртай өрөөлтэй өдөр байхад өдөртөж өгөөч эзэн минь. Хамтдаа таны үгийг сонсон мөргөл өргөж байгаа бид өхөнч гэсэн нэгэн цагт би ч мөн адил ахмад настан болно гэдгээ санаж одооноос өөрийгөө бэлдэж үсэн бурал болсон хойноо үнэхээр үгийн дагуу хүндэтгэл хүлээж бурхныгаа баярлуулдаг бурхны сайн хөхөд өндөр настан байхын төлөө бэлдэж чадхад та биднийг ятгахж өгөөч эцсэн минь. Танд найдан талархан бүх алдрыг өргөж бүхий л ахмад настан ах эгч нарыгаа өрөөж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Эзэн талдрыг өргөё. Амен.